Сайн байцгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бүгдээрээ англи нийслэлийн хичээлийн тухай үзэх болно. За энэхүү хичээлийг Эрдэнэ тэм сургуулийн төвийн багш Уган Баяр миний бий хүргэж байна. За энэхүү хичээлээрээ бүгдээрээ дараах зүйлсийг үзэх болно. Эхнийх нь элсдийн ерөнхий шалгалт гэж юу вэ? Буюу элсдийн ерөнхий шалгалтын тухай. Хоёрдугаарт английн ээш ямар байдаг вэ? За 3 дугаарт английн ээш хүснээрээ та ямар мэрэгжил эзэмших боломжтой мөн олон улсын хөтөлбөрүүдийн талаар. За 4 дугаарт за английн ээшд яаж бэлтэх вэ гэсэн дөрвөн агуулгыг үзнэ. За бүгдээр эхний сэдэв буюу элсдийн ерөнхий шалгалтын тухай үзцгээе. За элсдийн ерөнхий шалгалт ээш гэдэг нь элсдийн ерөнхий шалгалт гэдэг үгний товчлол Монгол улсад их дээд сургуульд орох үндсэн шалгуур болдог. За 2006 оноос хойш явагдаж байгаа. Жил бүр ойролцоогоор 30-40 мянган сурагч элсдийн ерөнхий шалгалт өгдөг. За тэгэхээр яагаад сурагчдын тоо maaтай вэ гэхээр хэрвээ сурагчдын тоо өндөр байвал таны одоо ямар нэгэн ангид орох боломж нь илүү багаснаа гэсэн үг. За жишээлбэл 2025 онд 42 мянган сурагч 12 дугаар ангид төгссөн бөгөөд тэдний 40 мянган сурагч нь элсдийн ерөнхий шалгалт өгсөн. За гэж Icon CGM дээр гарсан байна. 2024 онд 95939 шалгаруулагч элсдийн ерөнхий шалгалт өгсөн гэж Pulse CGM дээр мэдээлжээ. За тэгвэл минутын буюу үргэлжлэх хугацааны явдал үзье. За математик, физик, хим гэх мэтлэн тоо боддог хичээлүүд 100 минут үргэлжлэдэг бол монгол хэл, англи хэл, орос хэл, биологи, газар зүй, Монгол улсын түүх, нийгмийн тухай мэдлэг хичээлүүд 80 минут үргэлжилдэг. 100 болон өвөл гэд 2 удаа болдог. За 2 хэсэг даалгавар нийт 100 хувиар үнэлэгддэг ба хамгийн өндөр гүйцэтгэлтэй сурагчид нь 800 авдаг. За 2 дугаарт английн ээшийн тухай үзье. За английн ээш нь 80 минут үргэлжилдэг. 1 ба 2 дугаар хэсэг нийлээд ойролцоогоор 50 гаруй дасгал байдаг. За 1 дугаар хэсэг 80% эзэлдэг бол 2 дугаар хэсэг үлдсэн 20% эзэлдэг. Ингээд нийлээд 100 болж гисэн. За 2024 онд өмнө нь 95939 шалгаруулагч элсдийн ерөнхий шалгалт өгсөн гэж бүгдээр үзсэн. За эдгээрийг тоогоор үзэх юм бол 21475 англи шалгаруулагч англи өгсөн. За 19989 шалгаруулагч нийгэм өгсөн. За түүхийг 1358, химийг 5902, газар зүйг 1005 гэх мэтлээ өгчээ. За тэгээд тухайн жилдээ 77 шалгаруулагч 800 авсан байна. За тэгвэл эндээс үзэх юм бол юу гэж үзэх вэ гэхээр английн ээшийг ерөнхийдөө бол баг хамгийн өндөр тоотой өгдөг гэсэн хүүхдүүд. За одоо бүгдээрээ даалгаврын төрлийг авч үзье. Дүрм, шинүг, харилцаарай, унших, сонсох гэсэн хэсгүүд байдаг. Гэхдээ сонсох даалгаврын 2019 оноос хойш орж ирээгүй. Тэгэхээр та дараах 5 зүйлийг ерөнхийдөө бэлдэнэ гэсэн үг. Ирэх жил ч юм уу тэрний дараагийн жил бас орж ирэх боломжтой учраас дараах 5-аар бэлдэнэ. Дүрм, шинүг, харилцаарай, унших, сонсох. За тэгвэл яг тухайн жилдээ ямар ээштэр юу орж ирэх вэ гэдгийг бид нэр элсдийн ерөнхий шалгалтын хураангуй блюпринт гэдэг зүйлээр мэдэж болдог. За тэгвэл энэ дээр яаж харах юм гэхээр хэлний хэрэглээ гэдэг нь болохоор дүрм гэсэн үг. За эндээс сонсох даалгавар энэ жил бас орж ирэхгүй мэдэж болж байна гэсэн үг. За тэгэхээр энэ болохоор сэргээ санах гэдэг нь хамгийн амархан, дундаж, арай хүнд, хамгийн хүндэн гэж явна гэсэн. Сэргээ санах гэдэг нь хамгийн хүнд, задлан шинжлэх нь хамгийн хэцүү нэг. За дүрмэн дээр буюу хэрэглээ буюу дүрмэн дээр 17 дасгал орж ирнэ. Нийт 17 50 даалгавартай байна. За шинэ үгийн хэсэг дээр 18 дасгал, харилцааны хэсэг дээр 5, унших дээр 10 дасгал орж иж байна гэсэн. За энэ дээр мөн бичсэн байна. Нийт 50 даалгавар байгаа. За ингээд сая
50 даалгавар болсон гэсэн үг. За тэгвэл 50 даалгаврын маань 47 даалгавар нь 1-р хэсэг дээр 80 оноо олоод за 2-р хэсэг дээр 3 даалгавар нь 20 оноог эзэлж байна гэж байна. За одоо бүгдээрээ англи хэлний Yes өгснөөр та ямар мэргэжил эзэмших боломжтой вэ гэдгийг үздэцгээе. За англи хэл 100% одоо өгөх юм бол та англи хэлний багшуулж болно. Гадаад хэлний багш гэсэн мэргэжил эзэмшиж болно гэсэн. За гадаад хэлний орчуулагч, за гадаад хэл орон судлал, хэл шинжилэл, за буюу гадаад хэл, за англи хэл мөн хэл уран зохиол гэсэн ангиудыг сонгож болно гэсэн. За англи хэлний 70%, нийгмийн ухаан ойролцоогоор 30% байвал за энэ хувь жоохон өөр үеж болно сургуулиас хамаарат. За олон улсын харилцаа, нийтийн удирдлага, төрийн удирдлага, олон нийтэд харилцах ажил, зочд буудлын менежмент, сэтгүүл зүй, гадаад хэлний орчуулга гэх мэтлийн ангиудыг сонгох боломжтой. За 3 дугаарт англи хэл газар зүй хэрэг өгөх юм бол та байгалийн аялал жуулчлал, зочлох үйлчлэгээ гэсэн ангиудыг өгж болно. За мөн англи хэл, математик хоёрыг хослуулснараа эдийн засаг, олон улсын бизнес худалдаа, менежмент, зар сурталчилгаа, хүний нөөцийн удирдлага, бизнесийн удирдлага, олон улсын мэргэжсэн нэгтлэн бодох бүртгэл, олон улсын удирдлагын нэгтлэн бодох бүртгэл гэх мэтлийн ангиудыг авах боломжтой. За саяны мэдээллийг бид нэр YOLO CMS-аас авсан шүү. За одоо бүгдээрээ сургуулиудын одоо танилцуулга үздэцгээе. За эндээс багш нь 2 сургуулийг авсан. За та нар Google-ээс өөрсдөө олон улсын хөтөлбөргээ таагаад үзэх юм бол маш олон хөтөлбөрүүд их сургуулиудад орснороо та гадаад руу явах боломжтой маш олон хөтөлбөрүүд гарч ирэх шүү. 2 дээр нэмэх нь 2 гэдэг нь болохоор олон улсын хөтөлбөр гэсэн. Эсвэл 3 дээр нэмэх нь 1 байдаг. За хөдөө аж ахуйн их сургуулийг бүгдээр үздэцгээе. За амжилттай сурч буй оюутнууд өөрийн хүссэн мэргэжлэр эсвэл эзэмшиж буй мэргэжлийнхаа чиглэлээр Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, Канада зэрэг орнуудын их сургуульд хос хөтөлбөрийн дагуу 1.5 нэмэх нь 2.5, 2 дээр нэмэх нь 2, 2 дээр нэмэх нь 3 гэсэн хувилбараар суралцах буюу эхний 2 жил их орондоо сураад дараагийн 2-оос эсвэл 3 жилээ дээрх орнуудын их сургуульд үргэлжлүүлэн суралцах 2 их сургуулийн бакалаврын хос дипломтой төгсөх боломжийг олгодог гэж танилцуулсан байна. За одоо бүгдээрээ UFA буюу санхүү эдийн засгийн их сургуулийг үздэцгээе. За Швейцарын бизнес зочд буудлын менежментийн сургууль гэж байдаг. За энэ сургуульд та хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа юм байна. За Тайван дахь Азийн их сургууль гэж байдаг. За энэ сургуультай хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Канадын Dalhousie их сургуультай мөн адил хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Финландын Senajoki их сургуультай мөн адил хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Америкийн Bay Atlantic University тэй мөн хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Канадын West University тэй хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Австралийн Texila College тэй хамтарсан хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гэх мэтлэн байна. За одоо бүгдээрээ англи хэлний Yes-т яаж бэлдэж болох вэ гэдэг ерөнхий зөвлөмжийг үздэцгээе. За ерөнхийдөө та нэгдүгээрт хин нэгэнд даатгахаас илүү нэгдүгээрт та заавал сайн багштай, туршлагатай багштай, хоёрдугаарт маш сайн хамтарч хичээлийг хийх хүнтэй болоорой гэж хэлнэ. За гуравдугаарт маш сайн номнуудыг аваарай гэж хэлнэ. За өмнө харсан бол нийт даалгаврын 70%-ийг дүрм шинийг үзэлж исэн. За ийм учраас дүрмээ сайн бэлдэх юм бол та маш баталгаатай одоо жишээ нь 500 ч гэдэм үү оноо авах боломж дүрм шинийгээр бэлдснээр баталгаатай оноо авах боломжтой шүү гэдгийг хэлэх гээд. За эхлээд сүүлийн 5 оноос аль нэгийг бэлдэн. За би яг сурагчтай хэлдэг ингэж хийвэл зүгээрээ гэж хэлдэг дүрм нь байна. За эхлээд 5 оноос аль нэгийг сонголоо. Ингээд тухайн оныхоо A хөлбөрийг боддоор нь Yes өгж байгаа юм шиг өгнө. За ямар ч гадны тусламж авч болохгүй. Дараа нь цаасаар хийсэн бол доорх номноос гэдэг нь энэ номыг хэлж байгаа. За энэ ном дээр Yes-ийн сүүлийн 5 оны тайлбар байдаг. За харин утсан дээр хийсэн бол Yes app суулгавал маш зүгээр гэж хэлнэ.
За Yesh app дээрээс мөн тайлбартаа хараад тэмдэглэж авнаа. За ингээд дараагийн слайдн дээр би яаж ажиллах вэ талаар ерөнхийг нь харуулсан байгаа. За бус төлбөрүүдийг мөн адил бодитоор хийж байгаа юм шиг хийн. За ингээд та нар алдаагаа засаад 800 олтлол хийгээд байна гэсэн нэг хөлбраа. За ингээд хамгийн сүүлд нь яах юм гэхээр үүний дараа анализ, за алдаагаа ямар тохиолдолд гаргасан яасан гэдэг анализа цээжлээд шинэ үг дүрмийг бас цээжлэнэ. Энэ маягаар доотлон 5 хоног хийн. Хэрвээ та бүр баталгаатай өндөр оноо амаар бол сүүлийн 10 хоног хийнэ. Гол нь миний хэлэх гээд байгаа санаа нь юу гэхээр олон ажиллахаас илүү цөөхөн хоног яг алдаагаа засаад шинэ үгээ цээжлээд дүрмийг ойлгоод мөн уншихыг яаж хийж байгаа ингээд бүх дасгалуудын анализыг маш сайн хараад явбал илүү өндөр үр дүнтэй гэж хэлнэ. За дараач нь юу гэхээр Lingers-оор ном уншихыг би зөвлөж байна. За бүр highly recommended буюу та нарт бүр заавал хийгээрэй гэж хэлмээр байна. За ингэснээр яах юм гэх юм бол та дүрмийг яг автоматар уншаад сурна, шинэ үг унших, сонсох гэх мэт бүгднгийн зэрэг хийх боломжтой. За Lingers-ийн хувьд 15 түвшинтэй байдаг. 1500 орчим номтой. За үн маш боломжийн гэж би хувьдаа дүгнэдэг. Бага. За одоо бүгдээр эндээс сурагчдын яаж Yesh материал ажилласныг харцгаая. За энэ дээр жишээлбэл дөрмийн хэсэг гэж бодох юм бол дөрмийн хэсэг 20 даалгавартай байвал 20-оос 15% гэсэн. За 60%. За шинэ үг нь ингээд алдаа цэлтний ингээд. Цаасан дээр болохоор яах юм гэх юм бол за дэлгүүр үгээ тэмдэглэж аавна. За тэгээд ямар дүрмийн гэдгийг сайн ялгаад бичиж авал цаасан дээр бичиж зүгээрээдэг. За ингээд шинэ үгээ хоршоогоор нь бичвэл илүү зүгээр. За дэлгүүр үгийг тодруулах хэрэгтэй. За мэдхгүй дасгалын урд асуултын тэмдэг мэддэгч алдсан байх бол анхааруулгын тэмдэг тавьдаг. За ингээд асуултын тэмдэг тавьсан бол анхааруулгатай дасгалуудаа бүгдээ яг ямар ч алдаагүй болгосноор 100 болж ийн гэсэн. За одоо бүгдээ Yesh бэлтгэх номнуудыг харцгаая. За энэ ном хэдий стилийн шалгалтыг биш боловч улсын шалгалтын ном. Гэхдээ төрөл бүрээр нь ангилсан маш сайн санагдаад байдаг. За энэ ном бол маш удаж байгаа ном. Тэгээд маш сайн агуулгатай ном гэж хэлнэ. Ц Батуйг гэдэг автортай ном байгаа. За Grammarly гэдэг нь маш сайн дүрмийн ном байдаг. За энэ З үсэг нь илүү шүү. Yesh шүү. За ховрын дасгалуудтай ном байдаг. За Master Test гэж байгаа Yesh дээр ирж байгаа шинэ үг дүрмийн дасгалуудыг бас эндээс ойролцоо гэд харах боломжтой. Мөн энэ номыг хийвэл ер нь бол маш сайн ном гэж хэлнэ. За энэ номны хувьд болохоор яаж нэхэр дэлхийн номер 1 борлуулалттай дүрмийн ном гэж явдаг. Cambridge их сургуулийн гаргасан ном байдаг. Та энэ яг English Grammar in Use гэдэг 3 өөр байдаг байхгүй. Тэгэхээр энэнийхээ яг энэ цэнхрийг хийх юм бол хийгээд дуусгах юм бол та Yesh-ийн дүрмэн дээр энэ бол санаа зовхгүй байж болно гэсэн. За мөн хамгийн сүүлд санаа та бүхэнд санал болгох ном бол миний 11 жилийн хөдөлмөр. За нийт 12 жил үзэх хэвээр англи хэлний жилдээ дотроо үзэх хэвээр англи хэлний бүх дүрм агуулгууд байдаг ном байгаа. Тэгээд би бас өөрөө миний хувьд маш сайн ном болсон гэж боддог. За үүнээс гадна бас номнууд байгаа юм байна. За эндээс юу вэ гэх юм бол Yesh-ийн тест ном байдаг. За энэ болохоор оны хөлбөрүүдийг тайлбарласан. Тэгээд дасгалтайгаа мөн хариутайгаа байдаг учраас маш цэгцтэй сайн ном. За Yesh-ийн даалгавруудыг хариутай нь авал зүгээр. За ийм 2 Yesh-ийн ном байна. Эмтгэл хариутайгаа энэтэйг ерөөхдөө ойролцоо гэсэн. За дээрэс нь бүгдээрээ цахим хэрэгслүүдийг харцгаая. За English цэг зэрэг цэг net гэж цахим хуудсан дээр Yesh-ийн бүх онууд байдаг. За мөн та нар Google-ээс авах боломжтой. Хариутайгаа мөн энэ сайт дээр юу онцгой байдгийг гэхээр mock test жишг тестүүд байдаг. Жишээ нь 2025 оны жишг тест, 24 оны жишг тест гэх мэтлэн байгаа л гэсэн. За дараач нь Lingers-оор заавал ном уншаарай гэж түрүүн өмнө зөвлөсөн байгаа. За энэ дээр унших, сонсохоос гадна мөн шинэ үг сайжрна, дүрмийн мэдлэгчин сайжрна, маш олон төрлийн ашиг тустай шүү. За тэгээд 6 minute English гэж байдаг. За энэ утасны аппликейшн яадаг гэх юм бол сонсоод та хурдын тааруулж болдог. Тэгээд сонсголоо сайжруулах боломжтой. Мөн үгийн баялгаа нэмэгдүүлнэ, сонсонгоо ном уншиж, юм уншиж гэдэг маш олон давуу талтай байдаг. Мэдээж хэрэг Yesh app байгаа. За Yesh app нь өөрөө
утсан дээрээ та Ешийн үйлбэрүүдийг хийгээд өөрийнхөө алдааг шууд тухайн үедээ хараад явах боломжтой. За өмнө хэлсэнчлэн 4 шин 2 нийт 70 даалгаврын 70% эзэлж исэн. За тэгэхээр сайн бэлтгэх юм бол ерөнхийдөө Ешээр энэ хоёрыг сайн бэлтгэх юм бол Ешээр өндөр он авах боломжтой. За энэ дээр багш нь яасан гэхээр Ешээр нийт орж ирдэг дүрмүүдийг тэмдэглэж исэн. Тэгээд та бүхэн эндээс хэрэг мэдгүй дүрм байх юм бол бас асууж болно. За дараач нь юугаар vocabulary буюу шинэ үг. За Ешээр ямар төрлийн шинэ үгнүүд түгээмэл орж ирдэг вэ гэдгийг тэмдэглэсэн байгаа. За тэгвэл дахиад нэг зүйлийг хэлж өгье. За хүүхдүүд сургалтанд сууж байгаа хүүхдүүд ийм асуулт асууад байдаг. Английн эсхийнхээ шалгалтын дээр бэлдээд та яагаад усын шалгалтанд бэлдэхгүй байгаа юм бэ гэж. За тэгэхээр бүгд одоо харьцуулж харцгаая. Английн Еш бол усын шалгалтыг агуулга нь ерөнхийдөө ойролцоо. За тэгэхээр эндээс нэг ялгаатай зүйл нь юу гэхээр Английн Еш төр сонсох орж ирдэг. За бол харин усын шалгалт дээр бичих орж ирдэг байна. За мөн харилцаа яриа гэсэн хэсэг байдаг Английн Еш төр усын шалгалттай байдаггүй. За усын шалгалт Еш хоёулаа дөрөм шинэ үгэн дээр голдог гэдгийг анхаарч аваарай. За ийм учраас бас дээрэс нь сурагч тэгээ бүр төдийлөн яг уялдаад байдаггүй гэдгийг бас анзаараарай хүмүүсээ. За одоо бүгдээрээ дүрмэн дээр яаж бэлдвэл зүгээрээ гэдгийг харцгаая. Дүрмийн ерөнхий агуулга гэсэн үг шүү. За энэ дээр яаж байгаа гэхээр энгийн дүрмүүд байгаа. Дүрмүүд нь зүгээр ороод ирсэн. За энэний хүндэрсэн хэлбэр нь юу гэх юм бол алдаа засах дасгал. За алдааг олох дасгал юм. За яагаад энэ хүндэрсэн гэхээр бүх дүрмүүдийг нийлүүлж оруулсан байж болно. Бүх дүрмүүдээс аль нэгийг нь оруулсан байдаг. Тэгэхээр зарим тохиолдолд мөн шинэ үг ч гэсэн шинэ үгийн дасгалч гэсэн оруулсан байна. За шинэ үгэн дээр энгийн шинэ үг болон collocation буюу хоршоо үг, idioms буюу зүүр үг, phrasal verb буюу үйл хэлц үг орж ирдэг. За харилцаа ярианы хэсэг дээр эрэгтэйгийн эсвэл эмэгтэйгийн хэлсэн үгний утга санааг олох дасгалууд байдаг. За мөн зөв асуулт эсвэл хариултыг сонгох гэсэн хоёр төрлийн дасгал байдаг. Уншихтаар энгийн гэж байгаа. За мөн collocation, idioms, phrasal verb гэх мэтлэн байдаг. За энийг бүгдээр уншихтаар бол ийм зүйл байдаггүй гэдээ бүгдээр засаад аваарай хүмүүсээ. Уншихтаар зүгээр нэг 10 төрлийн унших байдаг. За энийг бүгдээр яг уншихын Еш дээр сонсголомжтой. Энэ мэдээлэл нь буруу гэсэн үг шүү хүмүүсээ. За сонсохтоор 5-6 сонсох даалгавар байдаг. За бүгдэнд нь анхаарал хандуулсан явдал баярлалаа.